аюу хөлмөр болоод бас нэг 10 жил ухаан тоосноос агсарч гарчаад 8 нэргээ тоосыг нэг наадмын тэнцээр нэг цацж байдаг юм байна. Энэ хурдан хөлмөр бол Баян-Нэлгийн аймгийн буян цумын амар жаргалын хурдан хул халиу хөлмөр гарч ирсэн байна. Хүүх энэ хул халиу болж байна. 50 милийн хурдтай тарж төрүүлж байна. Өвсөн баруун бүсийн хурдад Баян-Нэлгийн аймгийн буян цумын амар жаргалын хурдан халиу гэдэг мөр чинь одоо 200 м 300 м-ийн зайтай нэг машины мэдэр нэг барихад нэг 57 м-ийн хурдтай тарс төрүүллээ. Өвсөн баруун бүс Баян-Нэлгийн буянтын хурдтай халиумөр инхүү хурднаа баталж хол сайхан төрүүлсэн. За баяр хүргэе. Өвсөн аймгийн баруун бүсийн хурд 2025 хурдтай халиу морь холхон сайхан тарлууж төрүүлгэлээ. Урт чулан дөндөө өөрийгөө сайхан дамжуулахгүй. Сайн хараад бас Баян-Нэлгийн аймгийн буян цөмийн харьяат Монгол Улсын хошин урмалчин аймгийн алдар дуяач амар жаргал гişгэн байна. Сайн хар энэ түүхэд 100 жилдэн бас ирж би даага аман гүзүүлжсэн өнөөдөр их насны төрөв авч хагаад энэ Үүсийн хов сум болон энд байгаа нийт өнцөг үлэнд байгаа 408 зөгчд байгаа нийт ард иргэд морин хурд нь уяан көнгөн баяр цэнгэлтэй элвэг дэлвэг сайхан зам болохыг өрөөё. Тэгээ та бүгдийн морин спорт үеэстэй холбоонд амжилт хүсч цаашид өшөөх олон амжилт гаргаж энэ цэнгэр дэлгэгч төлөвлөж байгаа телевизээр хамт олон болон энэ уяаштай холбоо засаг дарга нарт мэдчихэд амар амгалаг яатгая. За баярлалаа. Ушийн улнаас ариг төрөвчтрээ. За тэг.